Сайн байцгаана уу бүгд. Энэ өдрийн мэндийг хүргэе. За болгоомт өнөөдөр та бүхэндээ за өөртөө бол йога хийхдээ хэрэгэлдэг йоганы гуцаа цэвэрлэдэг цацлага, за өрөөнийхөө агаарыг гоё цэвэрхэн цэвэршүүлээ тийм ээ, янз бүрийн нэм бактериас хамгаалаад дээрээс нь гоё стрессгүй тайван болгодог тийм цацлага. За тэр цацлага одоо байгалийн цацлага хэрхэн хийдэг талаар үнэхээр гоё үнэртэй. За эдгээр ийм гоё байгалийн ийм цэцгэл шиг тийм гоё үнэртэй спрей хэрхэн хийдэг тийм ээ. За дээрээс нь айлт одоо удахгүй явах гэж байгаа учраас айлт явахдаа авч явдаг роллинг хэлбэрийн тосон түрхэлгээ одоо хэрхэн хийдэг талаар ийм тэтгэрийнхээ бол хуваалцахаар бол ороод ирлээ. За тэгээ шинэ он гараад бас болгоны хийж байгаа ажлууд нь гэх юм бол ургамлын одоо шинхэн ургамлын жимс ургамлаас болоод глицериныг одоо хэрхэн гаргаж авах талаар юм гарын авлага маань бол бэлэн болж байгаа. За тэгээд эхний удаагийнх нь бол ер нь бол органик гоо сайханд бол янз бүрийн химийн гаралтай өнөр оруулагч тийм ээ, дээрээс нь өнгө оруулагчдаг бол ер нь бол органик гоо сайханд хэрэглэгээ болж байгаа. Тиймээс яг тухайн ургамлын өнгө, тухайн ургамлынхаа өнөр, тухайн ургамлын шим тэжээлийг багтаасан тийм глицериныг гаргаж аваад одоо тухайн гоо сайхны бүтээгдэхүүн маань тухайн ургамлын өнгөтэй болгоно шүү дээ. Тэгэхээр гоё өнгөлөг ургамлуудыг, ургамал жимсүүдийг дээрээс нь шинэ ийм жимсүүдийг сонгож одоо хийх юм боломжтой болж байгаа юм байна. За тэгэхээр миний эхнийх нь болохоор улаан манжингаас гаргаж авсан юм глицерин маань одоо ингээд бэлэн болцсон байна. За ингээд харж байгаа бах тийм ээ, глицерин маань удаан хадгалагддаг. За тэгээд гоо сайхны бүтээгдэхүүн бол гоо сайхны бүтээгдэхүүн 5-10% та оролцдог. Дээрээс нь чигшлийг барьж өгч чигшүүлэх юм үйлчилгээтэй. За ингээд энэ глицерин одоо би гоо сайхны бүтээгдэхүүнд ашигласнаар бол юм улаан өнгөтэй бүтээгдэхүүндээ хэрэглэх нэ гэсэн үг. За энийг одоо жишээлбэл хацар өнгөлөгчөндөө ч юм уу тийм ээ, ингээд түрхчихээ. Ордноос би танартаа үзүүлжсэн. За ингээд зөвхөн хацар өнгөлөгч биш, зөвхөн улаан манжин биш, одоо гой гой одоо нэрс ч юм уу тийм ээ, ийм гой гой өнгөлөг тийм жимснүүдээс бол өнгө юм гаргаж аваад органик гоо сайхан одоо хэрэгжилж болохоор юм гой гой тийм санаанууд дээр ажиллаж байна. За өөр нэг зүйл нь болохоор одоо тухайн ургамлыг одоо ургамлын өнгө, амт, үнэр, витаминуудын бол одоо тосон шингээж одоо хэрхэн гаргаж авах вэ? Одоо энэ жишээлбэл бэлэн болсон байна л да. Энд гэхдээ би хийсэн биш, нэг бол хөтлөөрөөс хөтлөж авсан. За энэ жишээлбэл розмери, лимоны одоо ингээд тосон шингээгээд ингээд розмери, лимоны тосыг ингээд гаргаад авцгаа байна. Энэ бол эссеншл тос биш, энэ бол зүгээр одоо ургамал тийм ээ, хоол хүнсэндээ гоо сайхандаа ч юм уу хийх ийм тос байна. За ийм тосыг ингээд ямар аргаар ингээд гаргаж авдаг вэ гэх юм технологиг бол бас судлаад гарын авлага маань бас бэлэн болж байгаа. За эдгээр зөөсдөр ажиллаад тоо одоо сэтгэл хангалуун байгаа. За тэгэхээр бүгдээрээ өвшөө гой гой зүйлстэй бодохгүй одоо ингээд сурч одоо гой гой зүйлсийг мэдэж авах нэ эдгээрээ ажиллаад. За тэгэхээр бүгдээрээ одоо та нартай хэлж өгөх зүйлс рүү оръё. За эспрессо. За энэ эспрессо амуул маань бол Монгол очсон байгаа тийм ээ. Та бүхэн маань авч болно. Энэ бол би одоо анхныхаа соёо бодлоо маш удаа хэрэглэж ин янз бүрээр цэвэрлээл, янз бүрээр одоо ашигладаг. За эхлээд би энэ дотор зөвхөн цэвэр ус хийлээ. Цэвэр усыг дүр. За цэвэр ус хийлээ. За одоо жишээлбэл энэ бүтээгдэхүүн маань бол 100 г бүтээгдэхүүн байлаа гэж бодоход бүгдээрээ 5% нь vegetable glycerin-аас хийн гэж тооцоолно. За ингээд усаа хийжлээ. За 100 г бүтээгдэхүүн маань ялгээд 95 г усаа хийжлээ. За тэнгуэтлээ бүгдээрээ 5 г vegetable glycerin-ээ хийн. За энэ vegetable glycerin-аа бүгдээрээ мэдчихэж байгаа тийм. Vegetable glycerin ч юм уу, hazelnut ч юм уу хийж олсон шүү. За hazelnut гэдэг нь маань болохоор самнаас гаргаж авсан юм тоо.
одоо гэлцэн шиг юм шингэн байдаг. За би энд хоохоп ойлын энэ саунд авж явахд амар учраас вегетабл гэлцрийн одоо хийцэн байгаа. Энд чэнээс одоо 100 грамм бүтээгдэхүүн 5 грамаа хийм гэсэн. За ер нь бол вегетабл гэлцрийн бас нэг их дангаан хэрэглэх гээд ч юм уу эсвэл нэг их бүтэн хэрэглэхтэй байх шаардлага байхгүй. Ер нь одоо усаар чингэлэл баг зэрэг хийгээл хэрэглэн гэсэн. За энэ бол миний анхны одоо жилийн өмнө авч исэн энэ нэг вегетабл гэлцрийн маань одоо юм юмд би хэрэглэдэг мөртлөө одоо ийм савтаа ингээд байж байна. Тэгэхээр бол маш бага орно гэсэн. За ингээд вегетабл гэлцрийн нада бүгдээ хийцэн тийм ээ. А 95 грамм одоо 100 грамм цацлаг болоо гэхэд 95 грамм усаа игээд 5 грамм вегетабл гэлцрийн нада хийгээд за эссенжл тосноосоо би за розмари эссенжл тосыг ашиглана. За тэгээд пепперминт ашиглана. Пепперминт ашиглана. За тэгээд яаж нь би тангрин гэдэг энэ дээр нэрлэгдсэн байгаа. Энийг бол би апельсины үнэртэй эссенжл тос гэж хэлдэг. За тэгэхээр энэ тосноодаа бүгд тэ халаад гоё үнэр оруулна. За розмари маань бол ерөнхийдөө бол одоо халуун одоо дулаан төрлийн тос ч гэдэг юм уу тийм ээ. Тийм төрлийн тос. За энэ дээр ингээд бичсэн байдаг. Lemon grass peppermint oil тоо бол илүү гоё юм цогцож гоё үнэртэй болгоноо гэд ингээд бичсэн байдаг. За энээсээ розмари төсөөг бүгд тэ энэ бол үсийн өм маш сайн ургуулдаг юм уу. Үсэнд бол хэрэглэхэд бол number 1 тийм номер 1 ийм тос гэж яВДэг. За тэгэхээр энэ розмари насаа би 5 туслыг хийж үгүй 1 2 3 4 5. За илүү орцсон шүү. 6 7 тус. За яг хуу дээд нь 10 тус ч юм уу 5-аас 10 тус байхад бол болно. Яг бол бүгд тэ ямар нэгэн арсан дээрээ төгсөж байгаа биш. Энэ бол өмчлүүлэгч хэлбэрээр хэрэгжилж байгаа учраас. За тэгээд дээрэс нь би пепперментэд би маш дуртай гааны сэнгэн санд элдв нэм бактериас хамгаална сэргээж өгнө. А 1 2 3 4 5 6 7 8 9 10 туслыг хийж юм уу дуртай пепперминт эссеншл ойл. За энэ маань ерөнхийдөө маш сайн цэвэршүүлэн маш хүчтэй минт гааны үнэртэй гэсэн байна. За тэрэд энэ маань л розмаритэй розмари синамонтой илүү их цогцно гэж хэлсэн байна. За розмари синамонтой их цогцгоос гадна бид тэ шоколадны шоколадтай бас их гоё цогцдог. За энэ эссеншл тосноос хэлээ. За дараа нь бүгдээрээ апельсины үнэсээс хэлээ. Гоё апельсины үнэ өндөртөж байна. За энэ маань болохоор тааламжтай үнэрийг одоо апельсин шиг тааламжтай үнэрийг бий болгоно. Одоо гоё сэтгэл санааг сэргээж одоо хөвгчлөлтэй тийм ээ тийм cheerful inspiring гэж байна. Одоо тийм ээ хөвгчлөлтэй тийм сэтгэл санааг одоо тийм одоо дэмжиж өгнө гэсэн юм байна. За тэгэхээр энэ дээр бол 15 төслийг хэрэглэнэ гэсэн байна. За энэ дээр би 10 бус төслийн шиг оролцоо хэрэгжүүлж байгаа болохоор бас ингээд 10 төслийг хэрэглэчихэ. За. Ингээд ерөнхийдөө спрей маань бол бэлэн боллоо. За ингээд бүгдээрээ энийг одоо би бүгд сайхан халиад өгнө. За. Ерөнхийдөө бол розмари маань арсанд бас хэрэглэж ер нь бол арсны гоо сайханд өсний гоо сайханд үсийг маш сайн ургуулах шинж чанартай өсний гоо сайханд хэрэглэхээс гадна арсанд хэрэглэхэд бол арсны одоо тэр эдисүүдийг бол одоо илүү сайн хамгаалж өгдөг одоо янз бүрийн одоо гадны нөлөөлөл тийм ээ тэрийг одоо гимтгэс одоо нарны туяа ч юм уу тэдгээрээс гимтгэс одоо хамгаалж өгдөг. За пепперминт тос маань бол илүү одоо юу сэрүү татуулах ч юм уу тийм ээ сэргээх фреш нэмийг одоо тийм гоё сэргээх үйлчлэгээс гадна гоё үнэр нь бол маш гоё үнэр нь таалагддаг. За энийг бол би одоо гоё сайхан шинжил болоод өнгөрсөн болохоор мандрины гоё тийм үнэр оруулах гад. Тэгээд ингэ хийцэн. За одоо спрей бүгдээрээ татцаа төлөй. За бүгдээрээ дахиад юуны өмнөрийг гоё нэмэр байна тийм ээ. Тэрнээсээ нэмж болно шүү. Тэрээ заа юу. За ингээд гоё цацаад. Илүү. Надад илүү пепперминт илүү их. Нэрсэ чинь гэдэг би пепперминтээс бас өөртөө нэмнэ яад гэвэл илүү гоё ариутгаж өгдөг учраас. Пепперминтээс нэмнэ. За ингээд гоё.
бүгдээрээ 10 туслыг хийгээд ахиад үнэртүүлэгч хэрэгтэй бол ахиад туслуудаас нэмж олно шүү. За яа 15 туслыг ч юм уу. Яагдгүй л энэ маань бол үний биений арьсанд хүрээгүй ямар нэгэн байдлаар одоо таны арьсан дээр үлдэхгүй учраас бол эссеншл тосоо бол нэмж олно. За дараачих нь би бол энэ роллинга бол байнга бидээ авч явдаг. За энэ дотроо би түрүүний үзүүлчихсэн лимонтой розмеритэй энэ тосноосоо хийчихье. Лимонтой энэ тосноос энэ тос маань бол ерөнхийдөө яг лимон розмери үнэртж байгаа боловч яг тийм гоё тийм үнэр үнэртэй бол өөр ингээд нэг гоё болоогүй яг тухайн урмлын л үнэртж байгаа тос нь шингээсэн. Гэтэл тухайн урмлынхаа хандыг агуулсан гэсэн. Гэтэл энийг бол гаргаж авах процесс нь бол тэгэхээр бас гоё гайхалтай. За энийг та бүхэндээ одоо дараа бүгдээрээ хуваалцна. За за тэгэхээр би энэ тосон дээр цайны модны тос нэмчихье. Цайны модны тос бол бас миний дуртай тос, цайны модны тос. За энэ маань бол ерөнхийдөө бол ариутгах чанартай гэр орны цэвэрлэгээнд хэрэглэхэд бол маш сайн ариутгах чанартай vinegar тийм ээ, apple vinegar ч юм уу, white vinegar гэдэг нь цоо цагаан цоо ч юм уу, алюминий цоо ч юм уу, тэгээд соодтой халиад эдгээрээс одоо 3-4 цайны халбаа хийгээд ингээд гэр орны одоо цэвэрлэгч бодис болгоо ингэж химийн гаралгүй цэвэрлэгч бодис болгоо ашиглаж болдог. За энээсээ би 5 туслыг хийчихье. 1 2 3 4 5. За ингээд 5 туслыг хийгээд за дараа нь би нэмээд rose, за бас л сарнай төрлийн юм өнөртүүлэгч төрлийн тос. За энэ rose тосноос өнөртүүлэгч төрлийн тосноос хийчихье. За 3-5 туслыг бол өнөртүүлэгч хэлбэрээр бол ашиглаж болно гэсэн байна. За 1 2 3 4 5 6 7 8 9 10. За rose маань нилийн хурц өнгөрсдөчээ. За тэгээд би дээрэс нь glow гэдэг энэ манайхны хоол нэрлэг хадаас гэдэг. Энэ бол нилийн хурц өнгөртэй ерөнхийдөө улаан чанартай юм тос. Ер нь бол тийм тав тухтай зөөлрүүлэх тийм дулаан уур амьсгалыг юм мэдрүүлдэг тос гэсэн үг. За 1 2 3 4 5. За энэ тосноос оранжтай илүү цогцтой, лимонтай илүү цогцтой гэжээ. За тэгэхээр би энэ дээрээс жоохон оранжтай, лимонтай илүү цогцтой жаж жоохон оранж юм нэмээд өгчи. Яг гэвэл зяк. За энэ тос маань өөрөө бол яг розмеритэй юм бэлтгэмлээсэн. За энэ дээр бүгд төр роллинга хийгээд ингээ бийтэй авч аваад янз бүрийн өнөр танаар тийм ээ гоё өнөр өнөртэй болгоод үл ингээ бийтэй төрхөд хилээд хаач болох нэ сэргээгээд тийм ээ би бол энэ дээр явж авах юм байна. Ингээ сэргээгээ хэрэгэлцдэг. За хаста янз янзын хэсэжлээс өнөрт чинь илүү лимон, розмери, розмери. За тэгээд лимон нь л ялцчихгүй угаасаа тохон тухайн тосонд одоо хандалж асуучаас илүү өнөртж чинь. За тэгээд дээрэс нь лимон их илүү өнөртж чинь аа. За ингээд өнгөрүүлэгч өнөртөн маань бэлэн боллоо. За тэгэхээр айн завд явах өнгөрүүлэгч өнөртөн. За гэр орно тийм ээ, ялангуяа нагаар хөртлөлтөй байгаа гэр орно ариутгах ингээд сайхан нөхөр гоё өнөртэй ингээд ариутгаад өөрөө цэслэгээгээ ингээд сайхан цэвэрлэх, йога хийхдээ йоганы гуцаа цэвэрлэх ийм сайхан өнөртөнгүүд маань одоо бэлэн боллоо. Тэгэхээр дараагийн удаадаа би та бүхэнд өгшөө болон гоё өнөртөнгүүд, баг сэлбэрийн өнөртөнгүүдийг яаж хэрэгэлдгийг тийм ээ. За тэгээд дээрэс нь ямар ямар зүйлсийг ашиглаж болох вэ? Өвшөө нарийн гоё гоё зүйлсийг зааж өгөх бол хэлж өгнөө. Тэгээд бүгдэнд нь баярлалаа.